Сайн байцгаана уу та бүхэндээ энэ өдрийн мэнд хүргэе. За ээлжид подкаст маань эхэлж байна. За энэ удаа бид бүхэн эмэгтэйчүүдийн манлайлалын сэдвээр ярилцахаар зочинтойгоо уулзаад байна. Тэгээ манай сонсогчдод өөрийгөө бас тавьж танилцуулахгүй юу. За энэ удаагийн ярилцлагын бас урилгыг хүлээн авсан баярлалаа. За сайн байцгаана уу. Намайг Батбаярын Жаргалан гэдэг. Би Арслан намын гишүүн, Арслан эмэгтэйчүүдийн холбооны удирдлагын багтаас тодорхой сонгуульд ажилтаа ажилладаг. Арслан намын үндэсний бодлогын орооны гишүүн. Тэгээд би өөрөө бол эдийн засагч мэргэжилтэй. За тэгээд сүүлийн жилүүдэд бол одоо улс төрийн үйл ажиллагаанд идэвхтэй оролцоо. За тэр дундаа одоо Арслан намын хүрээнд эмэгтэйчүүдийн байгууллага бэхжүүлэх, Арслан нам дотор одоо эмэгтэйчүүдийн оролцоог нэмэгдүүлэх чиглэлээр бол бас нэлээд ажилласан байгаа. За эдийн засгчийн хувьар бол бас ингэ тодорхой ажлуудыг бас хийдэг. За ийм хүн байна. Яагаад эмэгтэйчүүдийг дэмжих хэрэгтэй юм бэ? Тэр дундаа яагаад заавал шийдвэр гаргах төвшөнд эмэгтэйчүүд манлайлах хэрэгтэй гэж үздэг вэ? За монголчуудын хувьд бол бас эмэгтэйчүүдийн манлайлал энэ төр гэж ярих нь бол тийм төдийлөн шин зүйл биш. Тийм ээ. Монголчууд бид бол одоо бас уламжлалаараа их нээлттэй тэгш эрхийг эрхмэлсэн бас ялангуяа юм гендрийн бас ялгаа харьцангуй багтай ийм одоо нийгмийн зохион байгуулалтаар тун байж ирсэн гэж хардаг тийм ээ. Тийм ч утгаараа одоо Монгол хаттын нууц тавчаа гэл их мэдчлэн одоо лонгоо ээж хөөлөн атан тэгэл манай одоо мандахаас заатч гэх юм уу тийм монголчууд ч юм бол хүчрхэг хаттын ч гэсэн тэгээд домог түүх ихтэй. Тэгэхээр тэр утгаараа бол монголчуудын хувьд бол энэ бол нэг тийм одоо шин зүйл бол бас биш байгаа юм. За бүр эдийн засгийн агуулгаар нь харахад бол Монголын одоо уламжлалтын ахуй амьдралд эмэгтэйчүүд бол бас эдийн засгийн өндөр эрх мэдэлтэй оролцож ирсэн байдаг. За нөгөө талаас бид нар бас их олон зүйл дээр бол бас түүх бүтээж ирсэн ард түмэн тухайлбал 1924 онд анхныхаа одоо бичмэл үндсэн хуулийг батлахдаа Азад анхдагч болж эмэгтэйчүүдийн одоо төрд сонгогдох эрхийг баталгааж болсон. Тийм ээ. За тухайн үеийн нийгмийн бас одоо зохион байгуулалт бол өөрөөсөө идэж одоо жишээл яг энэ гендрийн тухайлсан асуудал дээр бид нар эмэгтэйчүүдийг сонгогдох эрхийг бол маш эрт одоо тийм Азад анхдагч за бусад зарим одоо баруун Европын хүртэл өндөрөгжингөө улс орнуудаас өмнө энэ эрхийг бол баталгааж болсон байдаг. За гэх мэтчлэн биднэрт бол одоо ийм эмэгтэйчүүдийн улс төрийн оролцоог дэмжих талын бол одоо түүхэн уламжлал нийгмийн бүтэц зохион байгуулалтын хувьд бол ийм өргөн арвин түүхтэй. За гэвч сүүлийн жилүүдэд бол бас санаа зовоож байгаа асуудлууд гарч байна. За 90 оноос хойш бол бид нар бол одоо давхар шилжилтийг хийж тийм ээ. За нэг талаасаа бол одоо ийм чөлөөт арчилсан одоо сонгуулиар дамжиж төрөө байгуулдаг тийм арчилсан тогтолцоог бол сонгосон. За түүнийгаа бол 92 оны одоо анхны арчилсан үндсэн хуулиараа баталгааж болсон. За нөгөөдөөгөр бол одоо эдийн засгийн салбарт бас нэг давхар шилжилт хийж тийм төвлөрсөн төлөвлөгөөд эдийн засгийн тогтолцооноос чөлөө зах зээлийн эдийн засгийн тогтолцоо руу шилжсэн. За энэ нь бол одоо ингээд бүх хүмүүст бол бас боломжуудыг бол нээж өгсөн. Тийм ээ. Гэхдээ манай улсын хувьд бол бид нар бас эдийн засгийн бүтэц зохион байгуулалтч тэр за газар зүй геополитикийн байршлын хувьд ч тэр бас нэлээд онцлогтой юм улс. Тийм ээ. За тэгэхээр одоо за эдийн засгаас нь эхлэе гэж үзэх юм бол 90 оны шилжилт бол туу амаргүй байсан. Яг тэгэхээр манай гадаад худалдаа за одоо ерөнхийдөө эдийн засгийн бүхий л одоо энэ гадаад харилцаа тухайн үеийн одоо зөвлөлт холбоотой улс те соцблоктэй бол ингээд нягт холбоотой байсан. За тэгээд тухайн үеийн одоо тэр тогтолцоо нуруу унахад бид бол ингээд бас хүндэтлэлд орсон тийм ээ. Тэгэхээр тэр одоо 90-ад оны их үеийн тэр одоо картны барааны үе ч гэх юм уу те бас хайпер инфляцнтэй те одоо үнийн өсөлт энэ төр маш олон хүмүүсийн хадвал хэмжээг бас үгүй хийсэн ч гэх юм уу те. Гэх мэтчлэн бид нар бол одоо нийгмээрээ маш хүнд хэцүү тухайн цаг үеийг туулсан. За гэвч одоо Монголын бас одоо эдийн засгийн онцлог, байгалийн баялагын нөөц биднэрт бас боломжуудыг бас олгосон тийм ээ. Тэгэхээр бол одоо 2000-ад оны ихэнх үе дунд үеэс ахуулаад манай бас энэ уулуурхайн салбарын хөгжил Монголын эдийн засагт бол маш том хувь нэмэр орууллаа л та тийм ээ. Тэгэхээр одоо бид бол одоо тухайн үед бол анх бол зөвхөн л одоо зис алтын тэтэргийг олборлж ирсэн бол нүүрс гэдэг ийм том экспортын бүтээгдэхүүн орж ирсэн, төмрийн өдөрч гэдэг ч юм уу те. За сүүлийн үед бол одоо газрын ховор энэ төр гэл одоо ингээл бас олон төрлийн тийм экспортын бараа бүтээгдэхүүнүүдийн талаар яригдж байна. Тийм ч учраас бид нар бол одоо нөгөө нэг
гадаад зах зээлээс одоо энэ уулуурхай түүхийдээ борлуулах замаар мөнгө босгоод тэр валют орж ирээд бас одоо эдийн засгийн хөгжлийг тэтгэх тийм боломжууд бол гарч ирсэн. За гэхдээ зөвхөн уулуурхай дээр суурилсан эдийн засгийн хөгжил бас эдийн засгийн эрх мэдлийг маш зүүн тооны одоо хүмүүсийн ч гэх юм уу байгууллагуудын аж ахуйн нэгжүүдийн ч гэх юм уу те эрх мэдлэлд одоо төвлөрүүлэхээр бас буцаад эргээд нөгөө нэг улс төр нийгмийнхаа бүтэц зохион байгуулалтад нөлөөлж эхэлт юм. Манай улсад бол орлогын түвшний тэгш бус байдал асуудал болоод эхэллээ. Тэг эдийн засгийн эрх мэдэл бол маш цөөхөн одоо бүлэг хүмүүсийн гар төвлөрч эхэлж байна. За энэ нь эргээд одоо улс төрийнхөө бас эрх мэдлэлд нөлөөлж байна. Тэг гэх мэтчлэн асуудлууд байна. За энэ дунд би яагаад энийг яриад байна гэхээр энэ дунд эмэгтэйчүүд хаягдаад байгаа. Тийм ээ. Манай эмэгтэйчүүд болохоор ингээд бүхий л талаараа мэдлэг боловсрал эзэмшигч гэдэг юм уу те өөрсдөө дайчлах нийгмийн амьдралд маш идэвхтэй оролцох тал дээр бол одоо ингээд маш одоо идэх санаачлагтай те одоо бүхий салбарт бол одоо жишээлбэл ялангуяа ингээд юм дунд түвшинд те одоо гүйцэтгэх түвшинд бол эмэгтэйчүүд цалж штеп. Гэтэл яг саяны яриад байгаа одоо ингээд юм маш хэмжээний одоо тийм одоо хөрөнгөний төвлөрөлч гэдэг юм уу эрх мэдлийн төвлөрөл улс төрийн эрх мэдлийн төвлөрөл дээр эмэгтэйчүүд одоо юм үлэмж цөөхөлж байгаа. Тийм ээ. Тэгэхээр ийм асуудал байгаа учраас одоо ялангуяа сүүлийн 30 эдэн жилийн түүхээр гэж харахад бид нар нөгөө эмэгтэйчүүдийн оролцоо их дутмаг болоод эргээд ингээд нөгөө том макро трендүүд нь л бас эмэгтэйчүүдийн оролцоог хумих тал руугаа яваад байна гэсэн нэг тийм үзүүлэлт байж байна. За нөгөөтэйгүр эмэгтэйчүүдийн бас одоо хөдөлмөрийн зах зээлийн оролцоо бас буураад байна. Тийм ээ. За тэр нь бол тэрийг бол би одоо 2-3 зүйлтэй холбож тайлбарламаар байгаа. Хөдөлмөрийн зах зээлийн оролцоо гэдэг нь бол ажил хөдөлмөр эрхлэх боломжтой хүмүүсийн хэдэн хувь нь яг аль бие усны ажил хөдөлмөр эрхэлж байна гэдэг үзүүлэлт. Одоо хамгийн сүүлийн үед бол эрчүүдийн хувьд 66% тайгаа. Эмэгтэйчүүдийн хувьд 50% тайгаа. Өөрөөр хэлбэл эрэгтэй хүмүүс эмэгтэй хүмүүсийн аль бие усаар ажил хөдөлмөр эрхлэх хувь хэмжээ ингээд даруй 15-6 пунктын зөрүүтэй болчихж байгаа. Тэгэхээр энэ нь эргээд яг арай бага хэмжээнд ч гэсэн те эргээл нөгөө нэг эдийн засгийн эрх мэдэлтэй холбоотой асуудал. Тийм ээ. Одоо эмэгтэйчүүд зүгээр одоо тэр улс төр одоо эдийн засгийн тэр том хүчин зүйлээс үл хамааралтай байдлаар те ажил хөдөлмөр эрхлээд орлого олоод те одоо нийгмийн бас идэвхтэй гишүүн байгаад хамт олонтой байгаад тэгээд одоо нийгмийн амьдралд оролцож чадж гэнэ үгүй гэдэг асуудал. Гэтэл ингээд нөгөө эмэгтэйчүүд чадахгүй байгаа шүү дээ. Одоо жишээл энэ нөгөө нэг зөрүү байгаад гэдэг гэсэн үг тийм эрчүүд 66% эмэгтэйчүүд 50% байна. Яагаад тийм зөрүү өсч вэ гэсэн чинь за нэг хэсэг бол одоо нөгөө бас манай төрөлт нэмэгдсэн байгаа. Тийм одоо бас төрөлтийг нэмэгдүүлэх чиглэлийн бодлогууд бас нэлээд явагдсан. Гэтэл сургууль цэцэрлэгийн үйлчлэгийн хүртээмж тэр хэмжээгээрээ нэмэгдэхгүй. Манай үеийнхний гэдэг юм уу тийм 80-аад оныхны хувьд одоо нэг сургууль цэцэрлэгийн хүртээмж гэдэг бол маш том тулгамц асуудал шүү дээ. Тэ одоо би ч гэсэндээ одоо бас бага насны хүүхдтэй тэр зовлонгоор дээр амсаал явж байна тийм ээ. Тэгэхээр зарим одоо гэр бүлүүд тэ ээжүүд нь гэртээ суугаад хүүхдээ харахыг илүүд үзэж байна. За гэхдээ тэр хүмүүс зүгээр сууж ин гэсэн үг шүү дээ. Одоо жишээлбэл одоо нэг тийм онлайн худалдаа эрхлэгч гэх юм эсвэл ялгаад жижиг замшиг тийм фриланс хийх эсвэл одоо ингээд нөгөө нэг хуваарь хөдөлмөр эрхлэх олон аргуудыг бол манай ээж нар сонгож ийн л доо. Чимтгэл төлөвлөдөггүй тийм одоо ингээд бас эргээд нөгөө одоо тэтгэвэрч гэдэг юм уу тийм одоо залин тэтгэмж дээрээс нь одоо эрүүл мэндийн даатгал энэ гэдэг асуудалгүй ийм эмзэг төвшөнд манай эмэгтэйчүүдийг авчиж байгаа байхгүй. Эмэгтэйчүүд маань за нэгдүгээр бол ингээд энэ саяны дурдсан тэр төрийн үйлчлэгээний хүртээмжийн сул байдлаас болоод хөдөлмөрийн зах зээлээс шахагдаад байна. Сүүлийн жилүүдэд ер нь патриарчик хандлага бас гараад байна шүү дээ. Ялчгүй бас яг ийм өндөр дэд түвшинд те одоо хувийн хвшилч тэр төрийн байгууллагч тэр те улс төрийн шийдвэр гаргах түвшинч тэр өндөр дэд түвшинд бол эмэгтэйчүүдийн тоо хэмжээ ингээд эрс бурчиж байгаа те. Одоо нөө их хурлдах их хурлын гишүүдийн дунд эмэгтэйчүүдийн хувь хэмжээг бол бид нар бүгд аяг их ярьдаг те 13 гишүүн эмэгтэй гишүүн байгаа 76-аас энэ нь 17%. Азийн дунджаас хүртэл бага. За тэгвэл тэрийг бас ингээд нөө хувийн хвшил дээр хүртэл ярил л да. Топ 100 аж ахуйн нэгжийн хамгийн сүүлийн мэдээгээр нэг 10 орчим л эмэгтэй захирал. Тэр топ 100 аж ахуйн нэгжийн эцсийн өмчлөгчийн дунд эмэгтэй хүн баг байхгүй. За байлаа гэхэд одоо гэр бүлийн гишүүн ч юм уу те хамаарал бүхий идэх дээр орж ирж байна. Тэгэхээр бид нар бол ингээд нөгөө нэг одоо нийгмийн бүхий л шатанд
бас яг юм нөгөө шилэн тааз байгаа учраас эмэгтэйчүүдийн одоо оролцооны талаар, манлайллын талаар тий энэ нийгэмд эзлэх байр суурийн талаар ярихаас өөр аргагүй болчихж байна. 21 аймгийн засаг дарга нь тий хөвчлэн бүгд эрэхтэй. За саяхан л нэг эмэгтэй засаг дарга ховдод бий боллоо тий. За дээрэс нь тэгсэн мэт хамгийн дарга нар нь дандаа эмэгтэй ч гэх юм уу тий. Иймэрхүү асуудал. Түрүүний таны хэлж ясанчлан шийдвэр гаргах төвшөнд эрэхтэй хүмүүс байгаад байдаг. Тэр шийдвэрийг одоо хамгийн анхан доод шатнд биелүүлэх буюу хүртэж байгаа хүмүүс нь дийлэнх жишээ нэмэгтэйчүүд байгаа учраас эрүүл мэнд боловсролын салбараар хөгждөг байна гэх. Тэгэхээр энэ бүх зүйлийг одоо ингээд өөрчлөх буюу тий шинжлэх, энд нөлөөлөх гарц гаргалгааг та юу гэж хардаг вэ? Бас нэг тоо баримт дуртахыг хүсэж байна тий. Нэмэгтэйчүүд маш идэвхтэй сонгогч нар байдаг. Тэгээ маш хариуцлагатай сонгогч нар байдаг. Тэр нь яаж ийм гэхээр жишээл орон нутгийн сонгуульд саналаа өгсөн нийт сонгогчдын 60% нэмэгтэй 40% нэрхтэй байгаа байхгүй. Жишээл өөрөөр хэлбэл эмэгтэйчүүд ирчүүдээс хамаагүй илүү хувь хэмжээгээр очиж саналаа өгч штеп. Тэгээд нөгөө нэг сонголтоо хийсэн эмэгтэйчүүд болохоор нөгөө нэр дэвшигч нарыг бол яг ингээд нөгөө бодлогын төвшөнд харьцуулаад тий одоо сурчлагынхын материалыг нь уншаад мөрийн хөтөлбөртэй маш сайн танилцж агаад тэгээ сонголтоо хийдэг гэсэн бас судалгаанууд байгаа. Тэгэхээр бол эмэгтэйчүүд хариуцлагатай сонгож байна. Тийм ээ. Энэ бол бас маш чухал. Тэгэхээр бол одоо жишээл улс төртэйгээ эмэгтэй хүмүүс ч гэсэндээ одоо яг энэ нэг үе эмэгтэй сонгогч нартайгаа харилцах нь чухал байна. Бас яг энэ нөгөө нэг эмэгтэйчүүдэд дэмжинэ гэдэг энэ чиглэлийн хүрээнд бас хэлцүүлгүүдийг өрнүүлэх нь бол чухал гэж бас харж байна. Тэгэхээр энэ бол одоо яг энэ гендрийн асуудал бол аль нэг улс төрийн намаас ч гэдэг юм уу тийм бодлогын сэдвээс илүү одоо онцлог бүр суурь сэдв байхгүй. Арчлан тогтолцооноос бол Монгол улс их ухарж байгаа олон үзүүлэлтүүдээс яригдж байна тийм ээ. Одоо сонгуул чөлөөтэй шударга болохгүй байгаа даа. За хүний эрхчлөөг зөрчсөн одоо олон кейсүүд гарч ийн тий одоо чөлөө твэрлэл одоо байгаа хэсэг нь ойлгомжгүй байж. Бид нар нийгмийн нэг том одоо нийгмийн тэн хагас болсон эмэгтэйчүүд гэдэг бүлгийг энэ улс төрийн хэлэлцүүлгээс ангид байгаад байгаа учраас энэ нь ч гэсэндээ бас арчлынхаа одоо бэхжилт хөгжилт сөргөрнөл. Тэр эмэгтэйчүүд бас ингэж олноороо улс төрт орж ирж олноороо бас энэ хэлэлцүүлэх дуу хоолойгоо өргөснөөр арчлаас бас бэхжүүлэх боломжтой. Яагаад гэвэл бас нийгмийн тэр олон төлөөллийн арчилж оролцох ёстой шүү дээ. Тэгжиж одоо энэ чинь ингээд бас бат бох байна. Ганц намын одоо дарангуул бараг шахуу бий болчихсон тийм үү. Улс төрт оролцох боломж нь зөвхөн тэр одоо зүгээр хязгаарлагддаг. Энэ орчин чинь өөрөө эргээд нэг арчлаа сармуучлаад байна л да. Төлөөллийн арчлалыг бэхжүүлэхэд эмэгтэйчүүдийн оролцоо цаашлаа шийдвэр гаргах төвшөнд эмэгтэйчүүд манлайлахын чухал ач холбогдолтой байна гэдэг санааг хэллээ. Эмэгтэйчүүдэд дэмжих хэрэгтэй байна. Тэгэхээр яг яаж дэмжих вэ гэдэг практик зөвлөмж мүү эсвэл магадгүй яг хэрхэн эмэгтэйчүүдэд дэмжих ёстой вэ гэдэг санаан дээр танд бодож авдаг зүйл юу байдаг вэ? Хүмүүс бол одоо өдөр болгон эдийн засгийн бөгөөд улс төрийн шийдвэр гаргаж байгаа тийм. Өдөр болгон ямар нэгэн сонголт хийж байгаа. Тийм. Өдөр болгон ухамсартайгаар болон ухамсартай бусаар ямар нэгэн улс төрийн шийдвэр гаргаж ийнэ хэлж шүү дээ тийм үү. Тэгэхээр хамгийн нэгдүгээрт нь бол ингээд ухамсартайгаар яг тэр одоо эмэгтэй улс төрчдийг ч гэдэг юм уу тийм ээ одоо эмэгтэй яг нэг бодлого ярьж байгаа хүмүүсийг дэмжих бас шийдвэрүүд бол бид нар гаргаж байна. Тийм ээ одоо чинь наад зах одоо сошиал медиа дээр зөндөө олон хэлцүүлгүүд явж байна тийм ээ. Тэр дундаас одоо хэний яриаг илүү олон хүн түгээмээр байна гэдэг чинь айгүй ухамсартай шийдвэр гаргах тийм. Тэгэхээр тэн дээр наад зах юм тийм ээ. Тэгээд хоёрдугаар дөрөв нэг хэллээ шүү дээ. Нөгөө эмэгтэйчүүд айгүй хариуцлагатай сонгогч нар байдаг гэдэг. Тэн дээрээ ч гэсэн яг ингээд ухамсартайгаар би одоо нэмэгтэй нэр дэвшигчдийн эмийг илүү одоо бас төлөхөө харьяа. За үнэхээр ингээд нөгөө нэг юмд таалагдахгүй юм бол очиод хэлье. Одоо өөрөө манай тарихт дэвшиж байгаа юм байна. Тэ? Би бол одоо ингээд эмэгтэй хүнээ дэмжиж гэж удаад очисон чи танай юм дээр чи ийм юм дутуу байна. Манай Монголын арчил бол бас нэг талаараа юугаараа онцлог вэ гэхээр бид нар чи хүн амт цөөтэй төлөөллийн байгууллагад тий одоо их хуралч гэдэг юм уу иргэдийн уралд нэр дэвшиж байгаа улс төрчид нар бөгөөд сонгогч нарын харилцаа айгүй амьд байхгүй. Ер нь бол одоо улс төр бол ингээд айгүй том мөнгнөөс хамааралтай болчлоо гэж бид нэр ярьж байгаа тий. Тэгээд эмэгтэйчүүдийн хувьд бол нөгөө нэг мөнгө гэдэг чинь бас хамгийн том одоо нэг сорилт байгаа дээ шүү дээ тий. Одоо улс төрт ороход. Тэгэхээр
ийм сайн дурын ажилтнуудыг одоо сонгуулийн компанид ажиллах бас идэвхтэй оролцуулах энэ соёлыг бий болгох зүйлийг бол бас бид нар их эхлүүлж болж байгаа. Тийм соёлыг бол одоо бид нар яг эмэгтэйчүүд дээр нэвтрүүлэх болж байна. Тэр нь шууд утгаараа эмэгтэй хүн эмэгтэйний дэмжих бас нэг оролдлого буюу шууд бас саналаа өгөхөөс наагур маш олон одоо боломжууд байгаа. Өнөөдрөөс ахвал. Тэгээд эцсийн бүлэг бас нэг саналаа өгөх асуудал байгаа шүү дээ. Сонгуульд ингээд нэг бодтой сонголт хийх. Ардчлалын хамгийн чухал зүйл иргэдийн оролцоо. За тэгээд цаашлаад иргэдийн хяналт гэж үздэг. Тэгээд иргэдийн оролцооны түвшний асуудлыг дотор нь 7-8 ангилж үзээд байдаг. Оролцооны шатлал өөр байгаад байдаг тийм. Оролцохын тулд яаж оролцох вэ гэдгээ мэдхгүй. За дээрэс нь гэртээ ингээд хүүхдээ хараад юм уу эсвэл ингээд нийгмийнхаа нөгөө доод гэх юм уу яг өдөр тутмын амьдралаасаа ингээд гарч чадахгүй ч юм уу те ийм их асуудлууд дээр одоо сүлд яригдаад нөө асарх үеийн цэцэг буюу те маш өргүүрэнд те бид нар ингээд зүгээр байдгүй шүү гэдэг санаа яваад байгаа шүү те та энэ дээр бас нөгөө юу гэдэг чи эмэгтэйчүүдийн одоо манлайлах ур чадварт юу хамгийн чухал гэж бас хувьдаа хардаг улс төрийн салбартаас өөрөө манлайлж ажиллаж байгаа хүний хувьд хардаг вэ? Манай эмэгтэйчүүд бол ингээд салбар бүрдээ манлайлаад салбар бүрдээ бас өөрсдийнхөө түүхийгээд дор бүрнээ бол яг өөртөө огцон ажиллаа маш сайн хийж байгаа тийм. Тэгтээ яг цойлоход юу хэрэгтэй байна гэхэлэр би бол зүгээр хамтын ажиллагаад хэлж байна. Тэг бид нар нэг гар гараасаа барилцаад тэг тэгэнгүүтээ тэгжиж нэг юм баг бүрдүүлээч гэдэг юм уу тэг яг энэ ийм эв санааны нэгдэл бий болгоход тэгж ийм нөгөө нийгэм төлөвлөх том хүч байна. Тэгэхээр тэр дутуу байгаа учраас бид нар чи ингээд дор бүрнээ л ингээд үзэж тараад байна шүү дээ. Би хүмүүс ч гэх юм уу тий. Тэгжиж нөгөө тэгэхээр нөгөө ингээд хамтарч ажиллаж ийж одоо бие биенийгаа дэмжиж тэр эв санааны нэгдлийн хүрээнд тэр нийгэм төлөвлөх жин дарах хүч болж байгаа. Намын дэргэд ажлын эмэгтэйчүүдийн холбоо гэж байгуулах байгаа. Эмэгтэйчүүдийн холбооны зүгээс ч гэсэндээ бид нар одоо энэ эмэгтэйчүүдийн оролцоог яг улс төрийн оролцоог яаж илүү юм хэлбэр болох вэ? Улс төрт яаж оролцохоо мэдэхгүй байгаа хүмүүсийн одоо хүчийг тэгээ ингэж татан оролцуулах энэ төр гэдэг дээр бол одоо ажлуудыг бол хийж байна. За нэгдүгээр бол бид нар нийт хүнд бол намынхаа гишүүдтэй ажиллаж байгаа тийм ээ. Намынхаа арслан намын эмэгтэй гишүүдийг идэвхжүүлэх. Тэгээ арслан намын эмэгтэй гишүүдэд бас сэтгэлэг өгөх тийм үү шатлалтанда нам дотроо эмэгтэйчүүдийн одоо манлайллыг эмэгтэй одоо удирдагч нарын эмэгтэй дарга нарын бүр тийм тоог нэмэгдүүлэх чиглэлээр бас ажиллаж байна. Одоо магадгүй одоо энэ арслан намын гишүүнч биш ч юм уу тий одоо бүр одоо ингээд нөгөө нэг 3 дахь байр суурьтай хүмүүс зөндөө байгаа. Тийм үү. Тэр хүмүүсийн бас дуу хоолойг тоглоулах хүсэл бүруудлыг нь бас ингэж нөгөө нээж илрүүлэх тийм үү. Ямар хэрэгцээ шаардлага байна гэдгийг ойлгох тал дээр ч гэсэндээ бид нар бас нэг юм онлайн платформ бас хийх зорж байгаа. Олон улсын төсөл хөтөлбөрүүд эмэгтэйчүүдийн манлайлалыг дэмжээ, алийг манлайлаад өгөөч, оролцооч гэх байдлаар дэмжлэг үзүүлэх нь бас их байна. Тэгэхээр энэ төсөл хөтөлбөрүүдэд бас хамрагдсанаар, за хамрагдах боломжит нөхцөл бий болсноор энэ эргээд зарчлалын энд үнд цэл нөлөөлж байгаа гэж харж байна л да. Та энэ дээр бас ямар байр суурьтай байдаг олон улсын хөтөлбөр төслүүд маш хэрэгжиж байна тийм. 24 оны төрийн сонгуул эмэгтэйчүүдийн хувьд маш тийм чухал сонгуул болно. Яг тэгэхээр за нэгдүгээрт бол одоо эрдэм орчинд өөрчлөлт орчлоо тийм ээ. Одоо гендерийн квот нэмэгдсэн, за жагсаалт бас бий болсон, жагсаалтаар бол ингээд сүйжлэгдсэн байгаа. Анх удаа бол жишээлбэл нөгөө сонгуулийн тухай хуулиндаа эдгээр 28 оноос эхлэн гэж байгаа боловч 40% гэдэг зүйл тоог оруулж чадсан тийм. Ямар асуудал толгойж ийнэ гэхлээр нэр дэвшигч аль ч нөхцөлд ямар нэгэн улс төрийн намаас нэр дэвшиж нөгөө нэг юм бэлтгэгдээд янз бүрийн төсөл хөтөлбөрт хамрагдаад тийм үү эсвэл одоо нуруу хүний хувьд ингээд бэлтгэгдээд ороод ирсэн хүмүүсээ жишээлбэл одоо арчилсан нам яаж яг зөв газар нь зөв цагт нь нэр дэвшүүлж чадах вэ гэдэг асуудал дээр бол бид нар одоо бол төлөв ажиллаж байна л да. Тэгэхээр улс төрийн нам доторх тэр оролцоо гэдэг бол бас тусдаа юм бүлэг асуудал болчихж байгаа. Улс намын хувьд бол бид нар бол аль болох олон одоо нөгөө нэг шинэ залуу хүмүүсийг бас татахыг зорж байна. Бас хүмүүс бол их тийм өөрсдөө ч их сонирхож байна тийм. Тэгэхээр бол яг энэ дээр бол манай дотор бол нэг юм хөдөлгөөн яваад байгаа. Энийг бол бид нар харин яг эмэгтэйчүүдтэй ээлжтэй байдлаар яаж бас ингэж нөгөө нэг юм зохион байгуулах гэдэг асуудал дээр бас ажиллаад байна. Тэгэхээр энэ гараа барааны асуудлыг хэрхэн яаж бас ингэж нэг арай
одоо наан тий болох тал дээр хувь хүний яг эмэгтэй манлайлал гүшүүний үед юу гэж боддог вэ? Яг эмэгтэйчүүдийг манлайлахад тулгамдаа та асуудлуудыг шийдэх тэр нэг юм бас тоо баримт байдаг те. Түрүүн асрах үеийн эзэг гэдэг нэг цохол соёлоод автаад байгаа шүү дээ. Үндэсний статистикийн орноос нэг тоо баримт гаргадаг нь болохоор цаг ашиглалтын судалгаа гэдэг судалгаа байхгүй. Тэгсэн чинь Монголд эмэгтэй хүн эрэгтэй хүнээс дунджаар 3 дахин их цаг хугацааг гэр бүлийн ажил зарцуулдаг гинэ. Ахуй соёл те бас тэр нөгөө макро эдийн засгийн улс төрийн тийм том макро трендүүд энэ төр гэл бидний хувьд бол цаад батанууд бол олон байна. За нөгөөтэйгөр бидний харах үнцгт бас их учраа. Тийм ээ. Эрэгтэй эмэгтэй гэлтгүүгээр одоо жишээл эмэгтэй хүн улс төрт ороод ирлээ гэж бодохоор одоо тавигдчихж байгаа шалгуур үнэлж байгаа үнэлэмжтэй үнэлт нь нэг өөр байгаа дээ шүү дээ. Өндөр шалгууртайгаар эмэгтэй хүн хандаад байна тийм ээ. Яаж нэг ихлээр айгу цөөхөн хүмүүс байгаа даа учраас. Энэ олон хүн болчих юм бол нөгөө эрчүүдтэй ялгаах болчих шүү дээ. Тэ. Тэгэхээр одоо жишээл 100 хүний тэ нэг бишээ 76 хүний 13 хүн эмэгтэй байгаа учраас тэр 13 хүний чинь ингээд нэг юм нарийн харж хандаад байна шүү дээ. Тэгэхээр за нэгдүгээрт нэг тийм харааны үнцгийн асуудал. Тэгэхээр бол энийг бол бид нар дор бүрнээ ингээд бас маш ухамсартайгаар харах хэрэгтэй юм байна. Тэгээ үнэхээр надад ийм янз бүрийн одоо нэг юм сэтгэл зүйн барьерууд байна уу те би нэг илүү өөрөөр хараад байна уу гэдгээ бас дор бүрнээ ингээд харж явах хэрэгтэй. Хуулийн орчин сайжрлаа, эрх зүйн орчин сайжирсан. Ямар ч байсан 24 онд бол илүү олон эмэгтэй ороод ирнэ гэдэгт итгэж байгаа учраас энэ зүйлүүд бол бас богино хугацаанд бол сайжрах байх гэсэн найдлага бол бас байна. Улсын трендүүд бол бас л энэ зөвлөө явж штэ. Ерөнхийдөө бол дэлхийд даяар л одоо нөгөө эмэгтэйчүүдийн улс төрийн оролцоог нэмэгдүүлэх шаардлагатай гэж ярьж ирж байна тийм ээ. Дэлхийд даяар л одоо энэ нөгөө нэг хизээ тавьтай болох вэ? Хизээ хэцүү болох вэ гэдэг энэ асуудлыг ярьж эхэлж байна. За энэ бол ингээд бас манайд бас эргээр нөлөөлнө тийм ээ. Одоо хөгжлийн зорилтууд тэг гэдэг дээр одоо 5 дахь зорилт байж байгаа тийм ээ. Тийм тэр бол ингээд одоо 30 он гэхэд бас тавьтай болох энэ зорилтыг бас нүбийн төвшин ч гэсэн ярьж байна тийм. Гэх мэтчлэн ингээд тэр бол ингээд яг ирээдүйд бол ингээд бас харьцангуй гэгээлэг байна гэж харж штэ. Гэхдээ тэхийн тулд бид нар бол одоо энэ арчлаа хамгаалах хэрэгтэй. Арслан тогтолцоогоо бэхжүүлэх хэрэгтэй. Тэгээд энэ чөлөөт шодрох сонгуулаа бас хамгаалах хэрэгтэй. Тэгжиж энэ нөгөө нэг юм оролцооны төвшин эрэгтэй эмэгтэй гэлтгүй бас адилхан багс одоо нөхцөл бүрдэн тийм ээ. Нартлан зарчмаа хадгалж хамгаалж иж ардчлалын үнд зүйлээ тийм ардчлалын үнд зүйлээ авч үлдчихэж бид нар одоо нөгөө асч эндрээ ярих тийм боломж бололцоотой бас хэвээр үлдэн гэсэн үг. Гараа бол юм байгаа ч гэсэндээ барайнд бол бүгдээрээ амжилттай орох байх гэдэгт бол итгэлтэй л байгаа тийм. Хувийн үнд зүйл болон одоо итгэж байгаа найдаж байгаа энэ бүх зүйл чинь бас л арчлалын үнд зүйлийг бэхжүүлэхийн төлөө гэдэгт бас итгэлтэй байна. Тэгээд энэ хүрээнд ярьцлага өгсөн танд баярлалаа. Тэгээд эмэгтэйчүүдийн манлайлалыг яагаад дэмжих ёстой, шат шатанда цаашлаад энэ улс төрийн оролцоо ер нь бүх зүйл юунес үүдээд энэ хэрхэн явагдаад байна гэдэг тал дээр олон талын мэдээлэл өглөө таны ажилдаас амжилт хүсье. I'm only human after all. I'm only human after all. Don't put the blame on me. Don't put the blame on me. I'm only human. I do what I can. I'm just a man. I do what I can. Don't put the blame on me. Don't put your blame on me.